Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Үндэсний бичгийн хичээлийн 15 дахь дугаар маань эхэлж байна. За, бид өмнөх хичээлээр хол хөгшийн дүрмийг үтсэн байгаа. За, тэгээд хичээлийнхээ өмнө өмнөх хичээлээр өгсөн гэрийн даалгавраа бүдэрэ баттахъя. За, багшнийм сорил өгсөн байгаа. За, нэгдүгээр сорил дээр үндэсний бичгээр бичгэд аль хэсэгт бай бүх үйл үндэс дэвсгэр үсгээр төгсдөг вэ? Заад нь хүр яв бол гар хэл, бэд нь үүс сур ав дад мэд, за вэд нь бос чир үг судал дад, гэд нь өмс ол хүр бэлд сан гэсэн үнүүд байна. За, айл нь гэж бодож байна хүмүүс. За, энэ дээр за миний харахад хэл гэдэг үг маань э ихшгэр төгсөн. За, бол тохирохгүй байна гэж үзэж байна. За, бэ дээр үүс сур ном ав дад мэд. За, мэд гэдэг үг маань байна. Эгэр ихшгэр төгсчдөг учраас энэ бол Б бол хамааралгүй юм гэж багш нь үзэж байна. За, В бол уу тийм ээ. Бос чир үг судалдаад. За, Г өмс ол хүр бэлд сан. За, Г дээр байгаа сан гэдэг бол ихшгэр төгснө гэж үзэж байна. Тэгэхээр В нь болж байна тийм ээ. В болж байна. За, та нар дэвтэр дээрээ энэ үгийн одоо үндсүүдээ ингэж бичиж үзээрэй. За, 2 дугаар даалгавар. Аль хэсэгт байгаа бүх заалгавар хувилгагч үсгээр ихсэн байна вэ? Заад нь X сан гаад на бал магцаа. За, энэ дэс нэг бал бол энэ ч бол тохирохгүй байх тийм. Бал бол тохирохгүй байх. За, багшны доогор ингэ зурчих гэж бодчихно. Бороо. За, бэд байгаа. X сан мар на тал хүү. За, тал хүү хоёр бол хувилгач үсгээр эхлэхгүй тийм. Жич бос тод учраас. За, вэд байгаа. X сан гаад чэ буруу, бал буруу, хуу буруу тийм. За, гэд байгаа. X сан гаад на ла ихтэн. За, тэгэхээр хүмүүд ээ г зүв байна. За, 3 дугаар сорил харъя. Аль хэсэгт байгаа бүх залгуур эс хувилгач үсгээр эхэлсэн байна вэ? Эс хувилгач гэхлээрээ юу лээ? Яган молор үлүү, жич бус тоот үлүү гэдгээ бодно тийм ээ. За, яган молорынх нь жич бус тоот байх нь шүү дээ. Ад ху даг чэ бал я. За, я бол хувилгач тийм ээ. Бэд нь ху даг гуул магц. За, эдгэн бол хувилгач. За, вэд нь чуужэ ба сугай тала. Гэд нь на мила хулар ингүүтэ ингуута. За, тэгэхээр юу вэ? Жич бус тод толгойд нөхцөл болох нь шүү дээ. Бид нар жу жэ ба сугай тала. За, ви бэд вэ зүв байсан байна. За, дөрөвдүгээр асуулт. Судал химээ их үйл үндсэнд аль нөхцөлийг шууд залгаж бичих вэ? За, игда иксэн иктун хулар гэсэн ийм дөрвөн нөхцөл байна. За, судал гэсэн үг маань өөрөө навдарслын илэр төгссөн үг учраас хувилах ёстой тийм ээ, хувилах ёстой. Хувилгач нөхцөл бол хувилна шүү дээ. За, энд эдгээрээс шууд залгана, хувилахгүйг нь болох нь шүү дээ. За, гэ толготой судалуу игдаа гэж үчин, судалуу иксэн гэж үчин, судалуу иктун гэж үчин, судал хулар гэж үчин. За, тэгэхээр хулар нөхцөлийг яах нь вэ? Шууд залгах нь байна. А, өнөөдрийн хичээлээ маань сэдв нөхцөлөлийн холбох нөхцөлийг зөв бичих. За, нөхцөлөлийн холбох нөхцлүүтэйгээ бүдэрэ танилцъя. За, зэрэгцгийн жэж нөхцөл. За, жэж нөхцөлийг чу жу гэж бичдэг байх нь байна. За, хам холбохын эн нөхцөл. За, сүүл нэр бичдэг байх нь байна. Гуравдугаарт нь урьдчилан холбохын А дэд одууд нөхцөлийг гад гэд гэж бичдэг байх нь байна. Уртталтай бичнэ. За, өрүүлжтэн холбохын сар сэр сор сур нөхцөлийг гэсэ гар гэсэ гэр гэж бичнэ. За, гэд толготохоор бичдэг байх нь байна. За, дараагийнх нь 5 дугаарт нь дутагдахын эвч нөхцөлийг бачу бэчу гэж бичих нь байна. За, дараа нь бэлтгэхийн макц мэгц мөгц мөгц нөхцөлийг магца мэгцээ гэж эр эмийг харгалзан бичдэг байх нэ. За, болцхын бал бэл бол бүл нөхцөлийг бал бал бэл басу бэсу хэмээн бичнэ. За, угтхын тал тэл тол тол нөхцөлийг талаа тала тэлээ гэж бичнэ. За, ингүүт нөхцөлийг
энг гута, энг гутэ хэмээн эр үгэнд, эм үгэнд залган бичнэ. За. За, энгэ ингэ нүцдэг. Энга эр үгэнд, энгэ эм үгэнд бичнэ. За, ахлаар хэлээр нүцлэг. А, эр үгэнд хулар, хулар. А, эр эм үгэнд хүлэр хэмээн бичнэ. За, 12-д нь хамгийн сүүлийн нүцэл маань а, үгэлсгэн холбохын илгүй нүцлэгийг ил үгүй хэмээн бичнэ. За, одоо эдгээр нүцлүүд маань а, үгэнд одоо хэрхэн хувилж ордог талаар үзье. За. За, өмнөх хичээлээр үзсэн хол хөгшгийн дүрмийг а нүцлэн холбох нүцэл дээрээ авч үзэж тайлбарлая. За. За, дүрмээ дахиад нэг багшны ярьчихъя. За, үйлг маань гийгүүлэгчээр төгсөлтөө, навдарсал гийгүүлэгчээр төгсдөгөө. За. Тэгээд а яган молор ши үгүй эсхийн нүцэл орох юм бол яадаг үлээ дунд нь гэдэсч эргэлдэх тийм ээ. За, гээгээр төгсөн одоо өг бүг гэсэн одоо үгэнд яган молор ши эсхий орох юм бол гү гэсэн үгэж эргэлдэг. Энэ өөрмөц хөвлөлтэй үг байдаг. За, өнөөдрийн үзэж байгаа нүцэлдгэн холбох нүцлүүд маань за. За, яаж вэ? Гад гээд гсагаар гэсэгэр маань одоо яах вэ? Гээ яган молорын гээгээр эхэлж байгаа юм чинь гэдэс жиргэлнэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. За, энэ толготой нүцлүүд маа мөн адилхан гэдэс жиргэлнэ. За, эм толготой максимикс нүцлүүд бас гэдэс жиргэлэх нь байна. За, ил толготой илгүй гэсэн нүцэл маань мөн гэдэс жиргэлж ордог байх нэ. За, одоо бид нэр хооснор буюу нөгөө шууд залган бичдэг жич бус тот гэсэн нүцлүүд арах юм бол дүрмээ санаад яах нь бичнэ. За, тэгвэл одоо жич бус тот толготой нүцэл өнөөдрийг үзэж байгаа нүцлүүдийн хадвах нүцлүүдээс маань аль аль нь үүнд багтах вэ гэдгийг авч үзэх гэж байна, тийм ээ. За, жуучу. За, бачу, бечу, бал, бил. За, эс үсгээр эгэлсэн үсэл байхгүй маань, дээгэр эгэлсэн даг дэг, хээгэр эгэлсэн хулаар хүлээр, тээгэр эгэлсэн талаа. За, эдгээр нүцлийг бол яах вэ? Шууд залган бичнэ. За. За, одоо үгэнд хэрхэн залгасан тухайд авч үзье. За, гар гэсэн үгэн дээр харагдаж байна, тийм ээ? Гар. За, гарч. За, гарчу. За, эс хувилгагч нүцэл учраас шууд залгасан. За, гаран гэхдээ зэрэг яасан байх нь вэ? За, хувилгагч учраас гэдэсч иргэлсэн. Гараад гэвэл за, мөн гэдэсч иргэлсэн. Гарсаар гэвэл за, гэдэсч иргэлсэн. За, гарвч гэвэл яах вэ? Б толготой учраас гэдэсч иргэлээгүй шууд залгамжсан байна. За, гармагц гэвэл маатлогоотой учраас гэдэс жиргэлсэн. За, гаруул. Гаруул гэвэл баа толгоотой учраас гэдэс жиргэлээгүй шууд залгасан. За, гартл гэвэл тэ толгоотой учраас яах вэ? Шууд залган бичнэ. За, гарангуут гэвэл энэ нүцэл маань хувилгагч нүцэл учраас гэдэс жиргэлсэн. Гаруу ингуута хэмээн бичсэн байна. Гарангаа гэвэл за, мөн энэ толготой учраас гэдэс жиргэлсэн байна. За, гархлаар. Гархлаа гэдэг маань хээ толготой учраас яах вэ? Гэдэс жиргэлэхгүй шууд залган бичсэн байна. Гаралгүй гэх юм бол ил толготой учраас гэдэс жиргэлсэн байна.
одоо бүгдээрээ нис гэдэг үгийг тодтгон ёо нөхцөлөөр холбохын нөхцлөөр хувилган бичиа. За нисч гэвэл яаж ч үү? За нис чү. Тийм ээ чэ норм жу орохгүй чэ орно. Хатууд өсрөө төгсөө гүнд чү ордог байгаа. За нисэн. За гидсч иргэн тийм ээ энэ толгойд учраас гидсч иргэсэн. Нис гэдэг үг маань навдарслын эсээр төгсөн учраас хувилна гэсэн гэдгийг ойлгох нь шүү дээ. За нисэд гэвэл за га толгойд учраас гидсч жиргэсэн. Урт толын га. За нисэр. За гэ толгойд учраас гидсч жиргэсэн. Нисвч. За шууд залгсан. Нисмэгц ма толгойд учраас гидсч жиргэсэн. Нисвэл ба толгойд учраас шууд залган битсэн байна. За нистэл гэвэл нистэл гэвэл тэ толгойтой учраас шууд залган битсэн. Нисэнгүүт гэвэл энэ толгойтой учраас гидс жиргэлсэн. За нисэнгэ гэвэл энэ толгойтой учраас гидс жиргэлсэн. Нисгэлэр гэвэл хэ толгой учраас шууд залган битсэн. Нислгүй гэвэл яах вэ? Ил толгойтой учраас гидс жиргэлсэн байна. За зүйрсэн үгийг уншина. За уншаад хуулаад бичнэ тий. Хуулахдаа цэгийн оронд одоо ямар нөхцөл ирж таарах вэ? За бидний өнөөдрийн үтсэн нөхцөл нь холох нөхцөл ирж таарна тийм үү? За эднээс аль тохирохыг нь яах нь вэ? Залган бичээрэй гэрийн даалгаврт. За багш нэг нэг нь уншаад өгье. Мэд яв эрдэм. За мэд яв жаргал гэхлээр эдгээрээс одоо ямар нөхцөл нь тохирох гээд байна? Тийм ээ. Бид нар одоо уншиж чадчих байх юм бол тийм уншиж чадаа тухайн үгийнхээ утгыг одоо гаргахын тулд яах ямар нөхцөл тохирох вэ тухайн үгэнд тийм ээ. Одоо мэдээж одоо нөхцөлөө тохируулна шүү дээ. Тэрнээс ш одоо хаа хамаагүй нөхцөлийг тухайн үгэнд залгаж өчихгүй шүү дээ. Утгаараа яг одоо энэ нөхцөл залгуул өгүүлэр болох нь үгүй гэдгийг одоо бодож бид найруулна тийм ээ. За мэд яв эрдэм гэвэл яах вэ? Мэдэж яв. Яв гэвэл яах вэ? Яв бол эрдэм. Мэд яв бал жаргал. За ингэж бичгэнэ тийм ээ. За өнөөдрийн хичээл маань үгээр өндөрлөж байна. Анхааран сонссон та бүхэндээ баярлалаа. Үндэсний бичгээс сурах их үйлсэд тань амжилт хүсье.